Окей, за. Бид хоёр Чингис хаан буудлын дээр ирсэн байна. Аа, солонгосод түрүүд ирлээ. Яа, өнөөдөр ямар өдөр билээ? BSMMU-ны 3 дахь өдөр, сүүлийн өдөр байгаа. За, ороод тэгээд өнөөдрийнхөө BSMMU-нийг өндөрлөе дээ. Yes. Тэгээд өнөөдөр нэг иймэрхүү л явж байна. Тэр бол өндөр шиг форм өмсөж ирсэн. Яа. Манай Анар маань арай сүйтэй эсвэл Аа. тэ. Тийм, бид хоёр бол ингээд толж хийжтэй шилэн нэг иймэрхүү харагдаж байна. За, хүүхдүүд одоогоор бас нэлээд эрт ирсэн бололтой. Бид хоёртой цуг ирж байгаа хүүхэд бол харагдахгүй байна. Thanks. Good morning. Let's get it moving. Come on. Okay, за. Тэгээ register хийчихэд одоо хоёр давхар руу гарч гадуур хувцас явж байна даа. Good morning. Хугацаанд үлээ. Аа. Окей, одоо манай committee session 4 маань эхлэх гэж байна. Цаг 10:37 болж байна. Чи манай Анар шинэ байна. Манай committee бол ингэж харагдаж байна. Бид яг хоолны зааланд сууж байгаа юм лээ. Тэгээд л яг одоо эхэлж байна. Би бол ингэж харагдаж байна. Цэвэрхэн харагдаж байна. Nice. Формтой ирсэн байгаа. Эхэлсэн байна. Энэ бол ингэж за эхлэе эхлэе. За бай. Шинэгийн PO. Одоо эхэлсэн байгаа юм уу? Одоо эхэлсэн байгаа юм да. За, сайн байцгаана уу. За, манай Намхаа маань харагдаж байна. Эдийн влог. За, ингээд Анар маань харагдаж байна. Ананд. За, Анар. Манай эхний committee session дууслаа. За, эхний committee session дууслаа. Тэгээд одоо би байна. Бичээд байгаа юм. Бичээд байна шүү дээ. Канад Бичих бол галзуурсан юм шиг. Канад улсын. Шууд өөрийгөө мэдэн шийдэх. Одоо би байна тий. Тэгээ одоо тийм, би бол нэг иймэрхүү. За, одоо бүгдээрээ бууцгаая залуучуудаа. Би одоо гоё. Дүүдээ утсаа үлдээсэн чинь Яг бичлэг хийсэн баг ярьдаг. Чи одоо эд За, одоо үгүй. Үгүй, би энэ чи 400 евроор бодож чадсан. За, тэгээд доор бол ерөнхийдөө хүүхдүүд маань завсарлаад тэгээд ерөнхийдөө болвол гоё ингээд цайлах маягтаа орсон байна л та. Ерөнхийдөө завсарлаж байгаа юм шиг байна. Тэгээд энэ чи за манай Эрдэнэтийн Ариус гээд залуу байна. За Эди. За. Эди. Буух юм уу? Аха. Чин дараад үргэлжлүүлсэн шүү за. Хаан дараа даа. Тэгээд эхэлсэн. Тийм ээ. Нааш 3 8 дээр ингээд дууссан шүү за. Аа, за, окей. Дууссан гэм мэдэгдэнэ шүү дээ, тий. Аа, за. За, тэгэхээр манай committee-гийн Оги залуу байна. Сайхан залуу шүү тий. За, баярлалаа. Тэгэхээр цаашаагаа явцгаая. За, ийшээ бол ерөнхийдөө аймар оочиртой харагдаж байна. Тэгээд оочирлож чадахгүй болохоор би ингээ хажууд нь очиод зүгээр юу болж байгааг нь харуулъя. За, энд бол тэгэхээр мэдээж дотор нь хүмүүс оочирлоод за ер нь бол Миний дараа. Snack идэж байна. Аа, за, уучлаарай залуу. Аа 0 орох уу? За, 0 оръё. 0 нь хаана юм бол 0 ч доор шүү дээ. Дээр бас дээр. За. Тэгэхээр за ер нь бол бид нар бол Чингис хаан зочид буудал гэсэн location дээр байгаа. За, тэгээд ерөнхийдөө бол за байгаа газрыг ерөнхийдөө жоохон тайлбарлаад өгье гэж биш ээ, жоохон танилцуулаад өгье гэж бодож байна л доо. За, тэгээд доошоо буунгуут вау. Тэгээд энэ чи тийм аймар гоё аймар cool lobby тэ. Тэгээ энэ чинээ гоё ингээд хүмүүс ингээд тийм суугаад ингээд аймар чи тийм. Тэгээд тэндээ Gin Tonic гэж бичсэн байна. Тийшээ одоохондоо орж болохгүй орой орно гэж бодож байгаа. За, тэгээд ерөнхийдөө вау, авчур мавчур энэ оо Чингис хааны хөөрөг вау ёстой cool. Яаж юм аймар cool гэж чаддаг юм. За, энэ чи ингээд за ерөнхийдөө монголчуудад уншвал за Мандарин ресторан гэж байна. Андаа лифтээр явбал хөөгддөг шүү. Аа лифтээр явбал хөөгддөг шүү, буугаарай. Мэдэхгүй. Үгүй, өмнө жил нэг хүүхэд лифтээр яваа, тэгээ хөөгдсөн. Яриад ба шатар алах энэ хоёрыг ямар яа. Мэдэхгүй, лифт ашиг Очих зэгтэл очих. Staff only гэвчсэн бас тэгэхээр ч болохгүй. Аа, тийм. Guys, хараарай, staff only гэвчсэн биш үү? За. Өө 0 орохгүй юм те чи. За. Юу? Sorry. За, сая нэг сараадгүй нэг хүнтэй мөргөлдчлөө. Хаста муухай. За. Яа, би чи өөр cool. Яа, чаа зохихгүй юм даа. Надад зохино. Шилээ түр түр дамжуулчлаа. Шээснийхаа дараа уулзацгаая. За, тэгэхээр би шинээгээрхөө та нарт буудлаа танилцуулъя. За, манай Түшгийн POV. За, шинээг жоохон муухай орхио яваад ирсэн. За, 0 чээж байгаа наач. Би зэрч байгаа л шээж. Бүгдээр snack авах уу? Snack байгаа. Байгаа шүү дээ. Чи авчих. За, бөөнөрөө сууг snack авъя. За. Ман Эди жоохон оочир дайрах гэж үзсэн. үзсэн. За, ингээд ер нь ингээд Ray-Ban зүүгээд явж байгаа юм ямар юм бэ? Гоё юм. Хөөрхөн юм. Илүү cool юм үзэх үү? За. За, бичлэг түр заач. Аа, за, vlog явсан байгаа шүү. Дараагийн breaker чи хий. Шинэ. Одоо наа чи миний хэлж. Оо. За, буцаад тэгээ шинэгийн хоолтой залуучуудаа. За, тэгэхээр дотгошоо орцгооё. Яа, за манай Эдигийн цээжийг харж болно. Аймар Цээжтэй тий. Өстө нэр хэр баргийн охиноос том цээжтэй охин гэж Эдиг хэлэх юм бэ? Хэр баргийн охиноос том цээжтэй. Залуу. Тэгээд энд нэг охин байна. Энд нэг охин байна гэж хэлсэн чи энэ зөндөө байна байна. Зөндөө охин байна. Тэгээ за чи усаа нусч. За, тэгэхээр ерөнхийдөө за break-ийн эргэн тойрон ийм юм да. Их аймар сонирхолтой юм бол алга. Тэгээ ерөнхийдөө бүх юмнууд нь аймар дууссан харагдаж байна. За, ганц ус уучих. За, тэгэхээр энэ чи бас зөндөө бас юмнууд байгаа юм байна. Энд чи тэгээ cake харагдаж байна. Ер нь бол дандаа амттангууд л тавьсан байна. За, миний хэл юм да. Чи авахгүй юм уу? Авахгүй. Авмаар л. Гоё юм уу? За би авлаа. Би идэхгүй шууд. А, чи идэхгүй. Чи авчих. Хоёр таны юм. За. Тэгэхээр cake авчих. Өө, энэ нь бороос. Аха. За, энэ бол хараас уусан шоколадтай харагдаж байна. Шоколадтай харагдаж байна. За, нэг юм байна. Бичлэг хийж байна. Яа, манай Эди. И за, е е. Гар тустай шүү дээ. Сая prank байсан юм аа. Араг шиг гэж араа. Харин тий. Бичлэг хийж байхдаа яах нь зүгээр шалгасан юм а, та нар итгэцэн юм шүү дээ тий. Зүгээр тоглож байхад чи Нэг дарах юм бол бичлэг. Нэг дарах юм бол бичлэг. Удаан дарах юм бол. Одоо яах юм? Бичлэг дарах юм бол зураг. Удаан дарах юм бол бичлэг. За, за, ажиллаа. Одоо бичлэг явж байгаа юм. Бичлэг явцсан. Аа, явцсан юм аа. За. За, соёлын шок болчлоо. Зүгээр сте. За, юу вэ? Жогоо соёлын шок зүгээр. Саяны session ямар вэ? Одоо хараа ланчаараас 2 цаг session. Саяны session ямар вэ? Гоё. Саяны session ямар вэ? Гайгүй байлаа. Гайгүй. За, ойлголоо. За, hi vlog. Манай session ямар вэ? Манай камер ямар вэ ер нь? It's alright. I talked two times. Investing in За, What's up, guys? ESMUN. Сүүлийн өдөр. Сүүлийн өдөр. Чингис хаан тус буудал дээр болж байгаа Day 83 байгаа шүү. Stockholm Best Committee. D3 MUN Чингис хаан зочид буудлын сүүлийн ланч. Тэгээ манай ланч ийм байгаа. Тэгээд мань явшаад ирээ заяа. За чи яг Аа. MUN ESMUN D3 ланч одоо яг юу ч өгöd байгаа те. The first course. Чи хаа сууж байгаа? Маань тийш суудлаа. За тэгээ. За. Салат өгч шээ. Энэ жоо дипломат ярина те. За уучлаарай. За, дипломат ярих байгаа шүү. За. Тийм Оросын гаргаж байгаа санааны чи сонсоогүй талруу. Манай амар их cool гээд шилээ зүүсэн харагдаж байна. Дипломат юм биш шүү. За тийм ээ тийм. Манай хүн жоон дипломатик өнгө аястай болсон байгаа. Тийм ээ. Тэгээ энэ ер нь бол ингээд 3 өдрийн хугацаа бол хурдан өнгөрлөө. Энэ удаагтай анхны удаа гэхэд ер нь бол хэр байв? Ерөнхийдөө анхны удаа ер нь бүх юмыг л ер нь сураад алдаал. Дараагийнх дээр илүү сайжруулах юм би бол бодсон л та. Зөв зөв. Үйлдэл хийж аз ч гэж ер нь сайн бэлдээгүй л бол ерөнхийдөө бол нэг тийм сайн томшрол авахгүй. Тэгээд бас Комментийн юу юм үзэх үү? Тийм л та. Хүн байна уу? Хүн алгаа за гарыг гарыг. Нэг юм харагдчих байна. Толио. Юм бо. Энэ маа Тэмүүлэн маань байна. Аа сайн байна уу? Аа би Тэмүүлэн. Энэ байнгын committee, IAA байнгын committee. Одоо 2 хоног болсон. Тэгээд юу би блогд орсон бол баяртай. Тэгээд манай committee бол за. Хэлж үг алдцаа юм. Зодоон ерөөсөө аймар заа юм. Юу хэлж үг байхгүй. За за. За окей. За bye. За за. Have fun. Байна. Юу зүүчлээ гэж. Энэ одоо бичээд байгаа уу? Тий, одоо бүгдийг бичиж байгаа. Сайн байна уу мандаа. За эмүүж ингээд энэ айгу амбицтай хүүхдээсэн. Чамд бол Баярлалаа. Ирээдүйд том амжилт хүлээж байгаа ах луу гэж ахынхын зүгээс бодож байна. Нэгээр ах шүү. Guys. Би 11. За баяр хүргэе. Мундаг байна гэж. Төбийг яаж санаж байна? Төби. За personal ингээ юмнууд ч яах вэ? За танилцаа таатай байлаа. Баярлалаа. 2 хоног гоё байлаа. Тэглээ танилцаа таатай байлаа. За баярлалаа. За танилцаад мөн хамт байхад гоё байлаа. За ажиллах таатай байлаа. Энэ нас айгу зөв залуу байсан шүү. За баяр хүргэе. Танилцаа таатай байлаа. За мөн танилцаа таатай байлаа. За нэг иймэрхүү л андаа ингээд тойрлоо. Ийм хүүхдүүд андаа жоохон заваан суудаг хүүхдүүд биш бас. Өөрөө зовоог. Хөөе, яг миний тэр суусан хэсгийг хар заяо. Тэр улаан сарнууд хичнээн гоё өрсөн байна. Энийг хар. Би бас BSU-д орно гэж бодож байна. Аа за. За тэгээ нэг иймэрхүү л байна да. Өсө жоохон эндүүцсэн. Хойдлоос нэг иймэрхүү. Нэг иймэрхүү. Би чиг явж байгаа юм уу? Тий. За, окей. Түшиг те. Хөөр хүүхдээ за. Оо ёо чинийх ямар аймар давхар карма идэрт юм бэ? Мэдэхгүй. Яа. Тэр миний утас байхгүй байгаа. За хэд юм бэ? Аа за. За энэ шил хэд вэ? Шилөө. Аха. За энэ 80,000 юм уу? Аха. За энэ мандат хэд вэ? Мандат үнэгүй шүү дээ. Аа, за, 125 к-гаар авсан. Окей. За тэгвэл энэ пак пак. Backpack уу? Аха. 3 жилийн өмнө бэлгээр авсан. Аа зөв. За suit гаднахын пиджак нь. Пиджак, аавын пиджак. Жоохон том гүзээ гарч ирж байгаа. Харин тийм байх шиг юм. Харин тий. За энэ доторх энэ одоо хойлоотой свитер. Энэ чинь юу манай эмээ бэлэглэсэн. Энэ нэг юм зүүлт ах шиг юм одоо. Энэ зүүлт үү? Аха. За энэ нэг ямар утга учиртай хосын ил зүүлт ах шиг байна да. Маа найз охин надад өгсөн. Ваа яа. Тэрний бэлэг бэлэглэсэн. Аа яа чи юу гэсэн? Юу? Аха. Тэр жоохон Нууц. А чи өөрөө. За өмнөд Аа яа за заавал цагаа харуулах. За За цаг За цаг юм цаг байгаа. Саатал нэг бугуйч ах шиг байна. Аа за за. За Найз хөглөө. бас уу. Чи найз юм өгд юм уу? Үгүй шүү дээ. За өмнөд Өмнөд чинь нэг 80 мянгаар авсан байна. 80K, окей. За гутал. Гутал. Ахаа оймс. Оймс. Оймс тэгээ байдаг нэг Adidas-ын оймс. За окей. Good luck. Ирээдүйн амжилт нь ажил болон сурлага бусад зүйлд амжилт хүсье. За окей. За. Бол Андрей ингээд 3 хоногийн хугацаанд бол энэ үрд өндөрлөж байна. Одоо доош бодлоо Ballroom, yeah. суугаад одоо Тэгээд сертификатууд авна. Сертификатууд авна. Тэгээд тиймэрхүү байна даа. Бүжиглэж мүжиглэх. Аа яа чи бас аяар бүжиглээ. Оо ёо. Найз байг юм шүү дээ. Зөв. Юу вэ? Найз нь NBA-ийн тамирчин те. Тийм шүү дээ. За. Үгүй бүх юм бичиж байгаа зүгээр. Бүх юм бичиж байгаа зөв зүгээр зөө. Хадлахгүй. Чаа зөв шууд оруулна. Заавал оруулна. IG эдрийг бичиж байгаад оруулна заа юу. Мэн жоохон Йоо. За тийм. Би зүгээр За одоо түшиг хөтлөнө. Үгүй маргааш. За сайн уу? Чи өөрөө асар том ажил байхгүй юу? За юу вэ? 3 өдөр ямар өнгөрөв? Анх удаа орж байгаа гэдэг Анх удаа орж байгаа гоё юм уу? Туршлага ер нь их судалсан байх тий. Миний хүүхдүүд ингэж байсан гэдэг чинь тийм. За fit check хэд юм бэ явд юм уу? Хэд юм бэ? Тийм. За. Миний байхгүй. Пиджак хэдэ? Пиджак энэ хэдтэй нэг авах. Аа за энэ шил ах шиг энэ ямар шил юм бол хэд юм бол? Ахын дүүгийнхаа. Аа бүү за. За энэ дотор цамц нь Энэ үү? Гоё цамц юм. Энэ бас яалаа энэ чинь ахын дүүгийнхаас. За өмд бас ахын дүүгийнхөө. Энэ хоёр ч осоор шүү. Аа за гутал юм гутал те. Гутлоо энэ бол яалч бас Loro Piana-гаа. Яа за хэд үү? Энэ үү за энэ энэний чилээд яах вэ? Сууж ичээ. Утсаа гоё юу? Утас. Оо ширээн дээр болчих. За энэ одоо юу юм бол Энэ үү манай Монголын таквондогийн холбооны чангалаа. За одоо энэс хараад аваарай. Яа. Юу яваад байна юм одоо? Хэд юм бэ? Би зүгээр явж байсан чинь ингээл хэд юм бэ болчихсон. Яа. Би бол зүгээр л явж байсан. Одоо жоохон хэцүү. Chair нь жоохон аймар хатуу юм билээ хүмүүс. Маа коуч хийж хавуултаа. Хулгай авах гэсэн. Үнэхээр хүний маа муухай хүмүүс Харин тийм. Нар ингэж болохгүй шүү дээ. Тэгэхэд анхаарахгүй шүү дээ. За AD 3 нэг ямар өнгө? Яг нөө даруухан өнгөрсөн. Даруухан өнгө. Тэглээ. Хоол унд ямар байв ер нь? Хоол унд. А за. За bye guys. Йоо. За таеквондогийн холбооны юуны хөлийн бүтээгч юм. Хийж үзэлч харъя. Аймар яг ямар За Мишокны ойлгомжтой. За. Чи яг ингээ За хэлсэн шүү. За. Наа анар. Йоо. Чи өөрөө Давтуу. Би ял хар бүстэй мэдэх үү? Жигийн их найр, жигийн их тайван шиг. Реал хар жинхэнэ бүс аа тий. Харагдчих. Ямар мэдрэмжтэй явчих. Тэр нэг хүүхдийг яг ингээд цохож юм шүү дээ. За За манай ширээ бол гоё цэгцтэй ширээ байгаа. Энэ хог мог бас бусд нь бас тэ. За энэ хүрээд. За дуусгая да. За bye guys. За ингээд ending session те. Ending ceremony орж ирсэн байна. Энд суучих бүгд нэрээ. Хойно суу. Энэ хороо хороогоор суугаад байгаа сте. Ис сууч. За суу суу суу. За ингээд буунд байгаа суугаад тэгээд эхэлье байна. За одоо манай ESM MUN маань энэ түрүүд өндөрлөж байна. Цаг 7 цаг 6 минут болсон байна. Гоё лээ. За одоо ингээ хараад гэрийн зүгэлцгээе. За За. Тэгээд энэ түрээд Влогоо дуусгая да. 3 өдөр сайхан байлаа. 3 өдөр сайхан байлаа. За 3. Яг жоролт өгөхгүйсэн юм. Түмэндээ чи. Одоо Яа тэгээ заавал удаан handshake хийгээд би ерөөс ойлгохгүй байна. Бичлэг дээр заавал хийгээ те. Гүү стандарт болчихгүй юм ба. Харин тийм ээ. Ер нь жоо Виска менеж ингээ бөөндөө дипломат юу? Дипломат харилцаахгүй. харилцаа шүү.